тийм их чад Монголын залуучуудын холбооноос гişүүдэд имжчээд чадварчлуулах ур чадварыг хөгжүүлэх багш бэлтгэх хөтөлбөрийг дөрөвдөг удаагаа зохион байгуулж байна. Өмнөх хөтөлбөрт хамрагдсан сургагч багш нар 21 амын 9 дүүргийн 30 мянга гаруй залууст өв хүний хөгжил эцгэх ур чадвар зэрэг сурч мэдснээ болцжээ. 20-25 насны залуусын дунд хийсэн судалгаагаар өөрийгөө хөгжүүлж сурах эрмэлзэл их байгаа гэсэн үр дүн гарчээ. Тиймээс эрүүл мэндийн боловсрол зэрэг нийгмийн бүх салбарт залуус тэгшэл хөтлөмжтөд оролцох тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэх Training of Trainer 2023 сургагч багш бэлтгэх дөрөвдүгээр удаагийн хөтөлбөр эхэллээ. Сургагч багш нар социал демократ үзэл, хувь хүний хөгжил, сургагч багшийн хөр мэдлэг, ур чадвар зэрэг олон зүйлийг суралцсан. Цаашид олон мянган залуусыг чадваржуулах ур чадварыг чадамших юм байна. Ийм тэгш боломж, тэгш боломж гэдэг нь эрүүл мэндийн хэрэг шүртэмжийн хэрэг. Ингээд дундаж давхаргыг илүү одоо нэмэгдүүлж цаашлаад ядуурсад ядуурсад гоо. Тэгээ энэ шударгаас юм уу зэрэгчүүлэгч өөрөө хэлчихэж байгаа. Гүйцэтгэлээр гүйцэтгэл олсоо. Тэгэхээр манай улс уулын улс төрийн тогтвортой байдлыг хангаж ажиллах гэж ажилла. Цаашлаа өнөөдөр их хурлаас батлсан алсын хараа тухцааны бодлого бол бүхэлдээ л өөрөө дундаж давхархын төлөв. Тэгвэл энэ өөр Монгол ардын нам бодлого биш. Тийм учраас бид нэр аль ч улс төрийн нам нэгдээд зөвшөлдсөн түрээ цаашлаад дундаж бүлэг цэцэл төмсгөрөөр бодлого бол юм бол манай улс орныг зөв зөвлөмж хэлүүлэх юм байна. Өнгөрсөн 3 удаагийн сургалтаар 70 сурагч багшийг бэлтгэж, 30 мянга гаруй залуус төлөвлөлт дуур ажил үзүүлж байна. Харин энэ удаагийн сургалт нь олон улсын сурагч багш нарыг хэрхэн бэлтгэдэг, социал демократ үзэл баримтлал зэрэг сэдвүүдээр суралцах юм. Энэ удаагийн 4 дахь сургалтын төсөөс аймагсаа сурагч хоорондоо хамт олон төлөвлөлтөөрөө төрөөд ирлээ. Харин бол энэ сургалтын суусны гараагаар одоо 21 аймаг 9 дүүргийн одоо мөхсөндөөрөө явж байгаатай адилхан одоо манай аймаг манай аймагын хаанаас 14 сумаар яваад цалин продукт зэрэг гэж юм уу яаж юм уу хэрхэн одоо залуучуудаар хөгжүүлэх юм онлайн хувийн төлөв дээр одоо суралцах гад удаацга бүлц ирээд үчнэ аа. Тэгээ богино хугацаанд залуучууд тэр дундаа их сургууль төгсчихсэн амжилттай гарцсан энэ залуучуудад илүү тэр хувийн үйлчлэл сургалтууд өгөх гэдэг. Энэ сургалтууд яг бүхэн төлөвт яаж юм бэ? Манай сургалтын хувьд бол бүхэн заахаас илүү тэр юм шиг илүү чиглүүлж явдаг байна. Тэр ажлын тухайн хүмүүсийг одоо тайлбар бутлан байгаа 30 хүмүүс дундаас хамгийн шилдэг гой санаанууд гаргах. Бидээсээ суралцах сурлаа багшаасаа сурлаа илүү сэтэлжүүлэх тэр зүйлүүдийг бас илүү гэж 5 өдрийн хугацаанд сургалцаа арга байдлыг нийслэл хотод 5 хоног үргэлжлэх тренинг оф тренер 2023 сургалтын 21 залуус мэрэгжлийн сургагч багш болж ур чадвар мэдлэгээ дэвшлүүлэхээр хамрагдж байна. Тусгай хэлбэрт хамрагдсан залуус цаашид орон нутгаар бие даасан сургалт хаан байгуулж сургагч багшийн карьерийг шилжүүлэх хэрэгтэй юм аа.